би болдгоос алдаа зүгээр бүх тийм riot-ийн rank riot ч одоо ингээ хэсэг хэсэгчсэн developer-ууд байгаа шүү дээ. Skin гаргадаг developer-ууд. Одоо matchmaking одоо rank-ийн developer-ууд, map developer-ууд, system developer-ууд. Тэгээд яг нэг бас тоглоомын үндсэн developer, тоглоом дээр аюул олон developer байдаг байхгүй. Тэгээ яг энэ matchmaking системийг хариуцсан developer-уудыг би бүр ингэж болдог байсан бол зөө бүгднийг нь чагсааж хагаад амаа ангаа гэж байгаа зөө би бүр амын чийсэн ч хамаагүй амаа ангаа гэж хагаад би аманд бүр ингэж тэг бэл юм өсж хагаад бүр нэг байж болох хамгийн нэг гоё кайфта том салаалч гаргаж чад бүгднийх нь амруу зүч гэж май би бүр нэр ёо болдог л хэрэг зүутэлч хийсэн ямар гоё зүутэн тэний тэг үзчихсэн юу ч ярих. Бүр гатлан зой. Би одоо ингэ салаач гаргаж байгаа шүү дээ, тий. Би одоо ингэ салаач гаргацсан байгаа шүү дээ. Одоо миний эрхийн урах хөдөлж байгаа харж гинөө. Би бүр амруун чихж байгаа зой. Амруун чихээд тэр нөгөөний хүүхэн хэл гэдэг үл ямар хэл гэдэг үл ингэ хоолооны нэг дээдлэс нэг юм бүрэн юм унжсан байдаг шүү дээ. Би бүр тэрийн бүр ингэ гизэгтэн зой. Гизэгж байгаа энэ салаач гарч ирж байгаа эрхийн хуруу энэ дунд хурууныхаа дунд дурд бүр ингэ хавчж байгаа би тэрийн тас тэн татан зой би чи үнэхээр трааш ажиллаа гэдэг. Тэр бүгдийг гизгдэл огуулсан зой би. Тэгс нэг одоо на бүүлчсэн ид үгүй би ч бодож чадна. Үгүй бол би бүх 10 хурууч нь хөлний чи 10 хурууч нь би 10 л ингэ хугалж агаад галан дээр жалам хар бүжиглүүлэн шүү. Зүгээр хайр байхгүй шүү. Би зүгээр хөлний чи 10 хурууг 10 л ингэ хугалж агаад жалам харыг дуусан дуустал бүжиглж чадахгүй бол би чиний хилээ чин суг тасч гаргаад буцаагаад бүгсүр чин чих шүү. Би бүр айс